одоо болио ирхэн гişүү те. Ийм чонхоо царайтай үхэнц дорой олон түмний олон энэ ард иргэдийн чанд асрах хол асуудал үүсчээд байна. Газар газар төгжөгчсөн хүмүүсээ яах юм? 7 хоног л асуулаа шүү дээ. Онцгой хүмүүсээс юу хариулсан? Юу ч хариулаагүй шүү. Одоо өнөөдөр юу хариулж байгаа? Одоо дахин судалж үзье. Тэгвэл өгснөө хийж 14 хоног хүмүүсийг ингэж төгж чирэгдүүлсэн. Энэ хооронд чинь энэ ажлыг хийж дуусгах гэдэг хугацаа байхгүй юу? За ингээд би ямар гомын санал хэлэх гэж байна вэ? Одоо ингэж ярих байли. Энэ манай төр хороо Батөр дараа ажлаа хий. Одоо энэ хүмүүстэй ярих байли л та. Одоо бид нар цаатлын хүмүүстэй ярий. Би хоёр санал хэлэх гэж байна. Эдийн засгийн асуудлаар одоо өөрөөр хэлбэл энэ ард иргэд аж ахуйн нэгжүүдийг яаж одоо хөшөө хойр голцсон энэ цусны эргэлтэн зогссон яаж анцлах юм гэдэг бид нар тусдаа нэг ярий. Надад одоо яг үнэхээр бас энэ чиглэлээр ажиллажсэн өнөөд энэ оншилгоо эмчилгээнд дээр чинь надад маш их эргэлзээд хөрсөн. Тэрнийг би энэ содоотроос асуугаад энэ мөнх сайхнаас асуугаад хэрэггүй. Тэр чиглэлийнх нь хүмүүсийг суулгаад манай байнгын хороо шаардлагатай бол энэ тэнд байгаа судлаачдыг одоо ингэж оруулж ирж байгаа нэгдүүл ойлголтод хүрээлт. Ингэж болохгүй шүү дээ. Үнэхээр гайх чинь одоо дөрөвдөг өдөр бид яг ингэж ярьсан шүү. Энэ дөрөвдөгөөс өөр ямар юм яриад байгаа юм бид нар бүгд эдлэх. Би юу асуух вэ одоо эднээс чи? Одоо энэ хүмүүсээ явуулж чадах юм уу хэр? Түгжигдсэн гээд байгаа энэ иргэдийн асуудлыг та шадар байгаа ч хийхгүй. Алтайга. Яагаад вэ хэр эн чинь эмнэлгийн залттай байгаа юм. Тарна гэдэг болохоос бид нар тэрийг энд хориод байгаа зүйл биш шүү дээ. Та нар яасан эмзгийн энэ улс орны хэмжээний хүн амын амьдрага хүн амын эрүүл мэндийн асуудал хүнд хэцүү байгаа учраас би энэ хэлж байгаа. Юунд эмзэглээд байгаа. Чиний хийх ажил, чиний шийдэх ёстой чадахгүй байраа тавьж өг. Дараачхан хүний гаргаа хийлэг та нар. Яах гээд ингээд бүхэл бүтэн улс орны ингээд суучхад шийдвэр гаргаж чадахгүй суудаг юм. Би хэлж гээд 14 хоног хүмүүсийг бүгдийн хөл оронд оруулсан нь бол 14-ний хугацаанд энийг дараа нь яах вэ гэдэг энэ шийдэл гаргах хугацаа байхгүй юу? Одоо тэр 23 зүйл засгийн газар авсан гэсэн. Тэнд ямар дэмжлэг байгаа аж ахуйн нэгжүүдэд иргэдэд байхгүй. Одоо энэ нөхцөл унших юм шүү.